Утримийн Токиод холбоос үйдний хөдөлмөрийн системээс хоёр дахь бичлэг мань үргэлжлүүлж байгаа. За энэ бичлэгээрээ Шизуока аймагт байрлалтай төчт бодлын ажлыг танилцуулж байна. Энэ ажил мань нэгээс хоёр хүний самуу шалгуулалтаар авах бөгөөд за ажил мань болохоор төчт бодлын хүлэн авах болон галтгоо зааланд ажиллах юм хүмүүсийг хайж байгаа маань. Ажлын цагийн хувьд өглөө 9-өөс оройн 18 цагийн хооронд сарын цалин мань 22,000-аас эхлээд 25,000 болов. Өсөх боломжтой. Япон улсын төвшингийн хувьд ямар нэгэн төвшин байшаалтаа байгаа учраас өдөр тутмын харилцан яриагаар харилцаж ойлгохстой хүмүүс мэн ярилцлага үүсгэх боломжтой гэсэн. Энэ ажлын мань ярилцлага 1 сарын 16 буюу дараагийн сарын даваа гарт байгаа. Тэгээд та бүгдээ даваа гарын 12 цагийн ажлын өдөрлөгтэй үйлчлэн 12 цагийн ажлын өдөрлөг 15 цагаас ажлын ярилцлага 17 цагаас ярилцлага мань хариу танилцуулагдана. За үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг миний Facebook хаягаар холбогдоод аваарай. Бичлэгийн нэмэгдсэн баярлалаа. Амжилт хүсье.